За бичлэг хүрж байгаа өдрийн мэнд. За ингээд ойр дөрөвөөс бичлэг оруулсангүй тэгээд за хоёрын ажил амьдралаа хийж явсаар байгаад за ер нь YouTube суугаар бол нэг бичлэг оруулах завгүй яваад байлаа. За тэгээд өнөөдөр 2026 оны 4 сарын 22-ны өдөр за 2026 оны 1 сарын гаргаад 1 сараас би нэг 100 мянган долларын одоо фандинг аккаунт аваад за тэр нэг хэштег сая 4 сарын 15 гээд 7 хоногийн өмнө давсан. За тэр өчигдөр өөрөө албаас орнодтой. За 100 мянган долларын одоо аккаунтын юу ирсэн. Данс. За тэгээд яасан бэ гэхээр за одоо бол ингээд өчигдөр ирсэн те. За 2 шаттай. За тэгээд 100 мянган долларын данс ирсэн. За албасаар. За энд бол яг энд нэг юм 25% өссөн. Одоо нэг шинэ юу нэмэгдчихэд байгаа. За энийг би бол судалсан. Энийг явцдаа дараа нь ярихаар юм билээ. За тэгээд 100 мянган долларын дансыг шатыг давхад за би юу хийсэн бэ гэдэг асуудал. За 100 мянган долларын за дансыг давхад за минийхэр бол за энэ дэр юу ч нийт хэдэн арилжаа хийж давсан бэ. За 1 сарын энд байна. За 1 сарын 9-нд хамгийн анхны арилжаа дарагдсан байна. За тэгээд ерөнхийдөө бол нийт бол нэг 25 арилжааг бол дарсан байгаа. За тэгэхээр 25 арилжаагаар за ер нь бол 15% шиг хийсэн гэдэг. За энд бол яг 17 мянган доллар шиг гээд харагдаж байна. 25 арилжаа 17 мянган доллар. За тэгэхээр би яг одоо 2 шатны давхтаа за 1-р шат нь 5%, 2-р шат нь 10% гэсэн одоо 2 шатыг бол давсан. За тэгэхээр 1-р шатыг давхтаа яг яасан те. За ер нь бол 1-р шатыг давхад хэдэн арилж байсан. За энэ 2-р шатны ихний арилжаа, энэ 1-р шатны сүүлийн арилжаа. За энэ болохоор юуны 3 сарын 16-ны өдөр юм байна. За тэгэхээр 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15. За 1-р шатын 5% би 15 арилжаа хийж давсан. За энэ дэр энэ яагаад заавал энийг тоон чухал юм бэ гэхээр за энэ 15-аас хэдэн стоп лосс байсан. 1 2 3 4 5 6 7 8. За 8 стоп лосс. 15 арилжаанаас 8 стоп лосс. За брейк even хэд байсан? 1 2 3. За 3 брейк even байсан байна. За тэгээд TP зогсно нь 1 2 2 3 4. За 4 TP. За тэгэхээр 4 TP 3 брейк even 8 стоп лосс. За сайн хараарай. За миний баг алдагдлын нийт ашиг одоо арилжаанд орсны 50% нь стоп лосс байсан байна. За энэ арилжааг шийдсэн хамгийн гол арилжаа нь 3 сарын 3-ны өдөр 9 мянган долларын ашиг хийсэн. За дараа нь одоо 3 сарын 16-нд те. За бараг 12 3 хоногийн дараа одоо 2700 долларын ашиг хийсэн. Энэ хоёр бол гол хоёр одоо хамгийн өндөр TP авсан хоёр арилжаа. За нөгөө бусад бол одоо TP авсан арилжаа те. За энэ тэгэхэд 1100. За энэ тэгэхэд 1750. За эднэр нь ямар учиртай юм гэхээр одоо стоп лосс шахаад брейк even тавиад эргэж ир зогсон. Тэ одоо буцаж ирээ зогчихсон тэр арилжаа гэсэн. За би риск рeward-ыг 5-аас 10 хардаг гэсэн. За тэгэхээр би 2-3 сард бол дан стоп лосстой маш одоо муу арилжиж ирсэн. А яг хуу мөнгөний менежмент гэдэг зүйлээс яспарж исэн болохоор арай дансааш таачлгүйгээр 3 сарын 3-ны өдөр шууд 9 мянган доллараар бүх алдагдлаа нөхөөд буцаагаад 2700 долларын ашиг хийгээд ингээд ерөнхийдөө шатаад авчих. За тэгэхээр эндээс би юуг одоо ойлгоорой гэж хэлээд байгаа юм бэ гэхээр стоп лосс цохиж болно тий 50-аас дээш цохиж болно. 30-аас 40% ашигтай байхад л ер нь бол юу ячдаг бид нар одоо ашигтай гардаг тий риск рeward-д илүү анхаар гэдэг санаа. За тэгээд 2-дугаар шатны 10%-ийг за одоо бол 5% биш 10% бүр илүү олох хэрэгтэй байсан. За тэгвэл 2-дугаар шатны 10% дээр хэдэн арилж байсан? 1 2 3 4 5 6 7 8 9 10. За 10 арилж байсан байна. За 3 сарын 20-нд миний анхны арилжаа дарсан өдөр байна.
За лос $1200 алдсан байна. За алдагдал. За 1 2 3 4 алдагдал үлээсэн байна. За 10 арилжаанаас 4 алдагдал. За TP-ийн 1 2 3 байна. За break-even нь 2 байна. За энэ хоёр ягаад break-even 2 гэж байгаа юм бэ гэхээр энэ $179.80 гэдэг зүйл бол break-even гэсэн үг. За одоо энэ 3500 1300 за энэ 1300 энэ 1600 бол бас одоо эргэж ирж одоо миний юуг зогсон гэсэн үг. Break-even зогсон арилжаанууд. За энэ арилжаан дээр бас мөн яг TP шууд зогсон 7200-тай нэг энэ арилжаа. За 3500-тай энэ хоёр арилжаа. За энэ хоёр арилжаа гол одоо маса тий ашиг хийсэн яг миний бодсноор зургаараа яваад TP-гээ зогсон. А нөгөөдөл нь дандаа break-even зохигдсон цөөх одоо бага хэмжээний ашигтай 8700-аас. За энэ дээр мөн stop loss нь 3, break-even нь 3. За TP нь 2 байна. За энэ дээр бол мэдээж одоо 50-аас дээш үеийн ашигтай харагдаж байна. Тэгтэл stop loss бол 50% нь бол бас л байж гэнэ гэсэн үг. За ийм шугамар ямар ч байсан бол арилжийн төлөө. За мөн дунджаа харахад 1 сард би те 4 сар ихэд 6 арилжаа, 3 сар ихэд 7 арилжаа, за 2 сар 6 арилжаа, за 1 сар 6 арилжаа. За тэгэхээр би дунджаар 1 сар 6-аас 7 арилжаа дардаг байх нь. Тэг яг нөхцлөө нам хүлээгээд. За би өдөрт 6 биш шүү. 1 сард 6 авах шүү. За тэгэхээр ер нь бол маш хүлээцтэй хүлээгээд өөрийнхөө техник шинжилгээтэй энэ шинжилгээг хүлээгээд за яг үнэхээр системтэй оржилж чадвал за маркетаас бид нар ашиг хийх боломжтой гэдгийг бол харуулж байна. За тэгээд хэдүүлээ одоо миний арилжааны тэмдэглэл яхад за 1-р шатн те шат 1. За шат 1 нь одоо 40% win rateтэй. За $107,000. За шат 2 нь за 60% win rateтэй $110,000. Гэхдээ энэ хоёрын TP гол яг take profit зогсон хоёр арилжаа нь энэ хоёр аккаунтыг аварсан. Жижиг сажиг ашигуд нь бол дандаа break-even-үүд байсан болохоор яг хөө эндээ win rate-д орцсон. За тэгэхээр ер нь бол нэг 30-аас 40% одоо win rate-тэй байхад risk reward-аа сайн тооцож чадвал хангалттай ашигтай арилжиж чаднаа гэдэг санааг бол би ингээд арилжааны тэмдэглэлээсээ яриад байна гэсэн үг. За одоо ингээд 2026 оны 4 сарын 5 $100,000 данс буюу одоо шинэ энэ цанх үүсгээд одоо эндээс цааш арилт юугээ тэмдэглэлээ хөтөлж эхэлнэ. За тэгэхээр одоо надад $100,000 одоо энэ данс явж байна. За тэгэхээр би энэ $100,000 тий за авсан, алдсан бүх арилжаагаа цаашдаа бичлэгээр оруулна. Тэгэхдээ арилжаанд орсон өөрийнхөө бүх одоо юугээ сэтгэл зүй те одоо баярлах, тонох, гомдох те энэ ямар юунаас яадаг гэдгийг яг амьдрал дээр бодит жишээн дээр хүний сэтгэл зүйг ингэж одоо юу яаж харьцуулж жишиж те за ингэж ийм бодлоо сэтгэл хөдлөл явдаг гэдгээр цаашдаа одоо бичлэгүүд хийж явах болно. За мөн өөрийнхөө техник шинжилгээг давхар ярилцаад яриад явна. За тэгээд бичлэг маань энэ өрөөд өндөрлөлөө. Тэгээ миний одоо FX-ийн зах зээл дах за бас нэг шинэ түүх болох $100,000 аккаунтыг одоо фандын дансыг өөрийн болгож чадсан энэхүү бичлэгээрээ ингээд одоо энэ бичлэгээ дуусгая. Тэгээд за дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.